Үсчний шавнар. Ноён талхны үсчний газар тавтай морил. Шоко, аль үхэлцгээе. За. Энэ сүүх хаачих ба. Ягаад ингэж удаад байна? Ноён талхаа. Шуу, ягаад хоцорсноо тайлбарлаарэ та. Гэхдээ өрхмэ хинтэй хамт ирснийг хардаа. Талхаа, ууцлгүй хөтчээ. Багша, ямар сайхан гинтийн хэрэг вэ? Талхны мухлаг хотод ганц нэг амжуулах ажилгаар. Бид хоёр Молди Брэд бүрэх тарад би дагуулад ирсэн. Энд бүх юм чин там байгаа бололтой. Мэдээж шүү дээ. Би чинь хэний шав билээ? Өө, эн чинь хэм билээ? Шинэ шавэ танилцуулахыг зөвшөөрнө. Энэ бол амтд хуваатай талх. Сайн байна уу? Таны шинэ шав гинэ. Чамд үсчингээ өвлүүлж үлдээсний дараа би хэсэг амрый гэж шийдсэн юм. Би чаас хой намаг тасаж дуусаагүй байна. Түүх авьяасын тоолгүй өнгөрч чадаагүй юм. Тэгээд сургаж явахар шийдсэн. Хөөх, ямар сайхан түүх вэ? Чадвар чинь намаг үнэхээр гайхшруулсан шүү. Сайн уу? Намаг сүү гэдэг хоёулаа найзууд болъё. Ямар хүйтэн сэтгэлтэй юм бэ? Одоо нэг хөгтөө дийм болсон шүү дээ. Замт яваа чаахан өлсөг шиг боллоо. Өлсөгөө санаа зовтолгүй багша. Хааны найр шиг хоолн бэлдээх. Би мах шарыг. Харин би уух юм бэлдээ. Чамайг бас үсчний газар чинь амжилттай яваа харах ямар сайхан юм бэ? Таны ил сургасны ад шүү дээ. Нэрэн услыг чинь хараад их сэтгэл хөдөлсөн. Супер хөксдүүдийг супер модель бодгож хөвргөсөн шүү. Үхэн сүү юу? Урхам минь гэж. Энэ сүүтэй талхыг сургах гэж их хичээсэн. Тэгвэл амтд гуа. Сүү хоёрыг ус асалтын тулаан дөрсөлдүүлхүү. Амтд гуа шилдэг үсчин бодхийн тулд хот дамжин аялсан. Энэ тулаан хин хинд нь хичээл болох байх. Гэхдээ бэлдэх хугацаа байхгүй. Тулаан дэргээ. Ахад амтд гуагаа сурах юм өчнөө байгаа. Сүү. За тэгвэл маргааш хоосон машины зогсоод уулзцай. Тэгвэл маргааш уулзцай. Арай сайхан өнгөрүүлээрэй. Маргааш уулзъя. Ноён талхаа та зүгээр үү? Нэрээ амтд гуатай талах мундаг байгаа биз? Би ус тасгыг харсан. Чинхэн суутан. За, тулаана эхлүүлхүү те. Тийм ээ, би бэлэн байгаа. Тийм ээ. Нэгдүгээр үед нарийн модны самрыг хэрчнэ. Нарийн модны самраа? Жинхэнэ үсчин хоёр гараараа хатуулж чулуугч амьд урлаг болгодог байх ёстой. Нарийн модны самрыг төрүүлж урлаг болгож чадсан нь энэ үеийн ялагч болно. Бэлэн үү? Анхаар. Эхлээд. Энэ хатуу халсыг яаж зүсэх болж байна? Хачны оронд энэ хэрэглэнэ. Тийм ээ, эхэлцгээе. Нэргэл модны самрыг хачир хайчилдаг хэн байдаг байна? Ядаж би толгойгоо ажиллуулах юм да. Оо, хэдхэн минутын дотор наргил модны самрыг өрөмдөөд сэлбэр хийж гэлээ. Маш сайн байна. Нэр төрөө хэрэг хэрхэмэ? Савуулаг минь гэж. Ямэс үү? Наргил модны самрыг хаачаар сэлж байдаг? Чамд ер нь чадах юм байна уу? Ялагчаар мэдээч. Амтд гуатай талх тодорлоо. Сүү хүү минь. Ягаад хаачаар сэлсэн юм бэ? Мэдээч өрмөр сэлсэн бол амар байсан л та. Гэхдээ наргил модны самрыг үйлчлүүлэгчийн толгой гэж бодохоор өрмөр сэлж зүрхлэегүй юм аа. Оо, тийм учир тавиач. За за, шалтак тоочж болно. Хоёр дугаар үе. Шоколадтай сиропны ан. Хамгийн дөрөнд шинэхэн өлөн шоколадны сироп авчирсан оролцогч ялагч болно. Юу? Би энэ хавийг сайн мэдхгүй. Ханаас хайж хэлгэж сайн мэдхгүй шүү дээ. Би нэг газар мэднэ. Хоёулаа хамт явцгаая. Ингэн талхны мөхлөг хотын хамгийн гоё шоколадны сэрэгтэй газар. Өдрийн мэнд өрхмэ. Сайн уу сүү? Эхмэ. Дөнгөж гарсан хав халуунаараа байгаа шоколадны сироп авч болох уу? Оо, тохиромжгүй үйл ирлээ дээ. Одоо цайны цаг болохоор бүгд түр амарч гисэн байгаа.
Жаахан хүлээж байгаарай. Би удахгүй. За, сайхан хооллоорой. Эдний шоколадтай сироп 100%. Амдад гоотой талхай юу гэж байна? Цаг алдаж болохгүй. Би өөрөө хараад очихно. За, авна. Чатна. Су? Чи намайг аврах гэж байгаад унчихсан уу? Намайг үнэхээр уучлаарай. Су? Би зүгээр ээ. Би сүүний хайцаг болохоор хөвж чадна. Чи явж байна. Араас нь гөөзэд очи. Чадчих шиг боллоо. Амтад гоотой талхаа, чи намайг хүлээсэн гэж үү дээ? Хүлээвэл намайг хинч булгаацж төрүүлсэн гэхгүй. Чи дог царайлж л бай. Гэхдээ би сайхан сэтгэлтэй ч мэдэж байна. Юу? Хөөе, чи нана ганцаараа бовтонч л бай. Би явлаа. Хүлээж бай. Хөөе, ноён талхаа, бид буцаад ирлээ. Нэгэн зэргүүн. Ямар их уддаг юм бэ? Инээдтэй юм болоод би болох болохоор сироптой дарахаа унчихсан. Би яагаад гайхахгүй байна? Тийм бол энэ үеиг тэнцсэн тооцъё. Тэнцсэн? Тэгвэл би хожсон гэсэн үг үү? Үгүй ээ. Сүүлийн үеэс хэн ялагч болох нь шийдэгдэнэ. Жинхэнэ ялалт. 100 давхар жимсэн цамхаг. 100 давхар жимсэн цамхаг. Боломжгүй шүү дээ. 100 давхар цамхагыг төрүүлж хийсэн тэмцээний ялагч болно. Сүүлийн тэмцээнэ эхлүүлчихэе. Тим өндөр цамхаг барихын тулд суурийн том жимснүүдээр хийх хэрэгтэй. Таруснууда эхлээд та хэдтэй үзэх нь дээ. Дээр нь гоо тавиад дараа нь хам барах цай. Амтад гоотой талах өрх тайхалтай тактик хэрэгжилж байна. Тийм байна. Би энийг аваад харих юм шиг байна. Бараг болсон. Юуга бодож байдаг байна? Бүтэлгүй амтэн ямар ч таагдаг байхгүй. Нур зунтаас явах үед. Даалгавраа би илүүлчихлээ. Ийм хурдан барьчихлаа гэж үү? Гайхалтай. Ачлаа сайн гүйцэтгэлээ. Суу, муугаад ирээ. Тэмцээн дууссан. Ийм хурдан мө? Сүүгийн цамхагыг харцгаая тэх. Би юу хараад байна? Давхуралга, хэлбэр дурсалга. Чи ер нь төлөвлөсөн юм уу? Ингээд ялагчиг зарлж байна. Ялагч амтд гуатай талах. Тэнийг амтэн нэг ч үйд ялж чадсангүй. Урмыг чинь угалсан дуужлаараа ирхмээ. Маргааш бүр ихнээс нь эхлэн шүү. Мэдлээ, чадлаараа хичээнэ ирхмээ. Талхаа үсчний газраа цаашдаж сайн авч яваарай. Тэгнэ ирхмээ. Сайн уу амтд гуатай талхаа, ясанд баяр хүргэе. Чи үн цэнтэй өрсөлдөгч байсан. Эргэжэл би сайн хичээж байгаад чамдаа дахиад өрсөлдөнө. Хоёлаа тохирох уу? Сайхан тохиролцоо байна. За за одоо явъя та. Үгүй бол галт тэргнээсээ хоцорхно. Сайн яваарай хоёроо. Баяр та амтд гуатай талхаа. Тэгэхээр сүутэ өрсөлдөж үдсэн юм чинь ур чадвар нь ямар санагдав? Эхлээд болох чадваргүй сүний хайрцаг гэж бодсон. Гэхдээ шударга сайхан сэтгэлтэйг нь ухаарсан. Гэхдээ л жинхэнэ өсчин болж чадах болоо да. Ийм гэж юу? Чамаас ялгаа тайна сүү эхний үедээр өрөм хэрглээгүй. Наргил модны самрыг үйлчлүүлэх чинь толгой гэж бодсон болохоор оронд нь хайч хэрглэсэн. Гэхдээ тэр чинь... Хоёрдугаар үед чи мэдэж байгаа да. Сүү өрсөлдөгчтөө тусалсан. Та яаж мэдэж байгаа? Тийм биш бол чи хамт ирнэ гэж байхгүй шүү дээ. Сүүлчийн үед сүү чам шиг аргаар хурдан барьж чадах нь байсан. Гэхдээ утга учиртай загвар гаргахын тулд цаг алдсан юм шүү дээ. Тэр харта. Тэр хүүхэд 100 давхар хөшөө барьсан юм. Тэмцээний үр дүн чухал биш шүү дээ. Ялсан ч бай, үгүй ч бай, дараа нь ямар байх нь чухал байдаг юм.
Чи энэ тэмцээнд чулуугаар язсан. Гэхдээ дараа хэн ялах нь надад сонь юм байна. Ашгүй нэг юм барай дуусчлаа. Хари да. Та намайг хүлээгээд л байсан юм уу? Хамгийн мундаг шүү. Чамай хүлээгээгүй. Зүгээр зүүр эмгэлж хэлж. Ноён далгаа хүлээж байгаарэ. Би очлоо.